Энэ бидний өмч, ард түмний өмч тэр үнэ ямар үнэтэй вэ гэдгийг та айлж өгөөч. Батгүй сайч сая баяр цогц сайд өөрөө хэллээ л дээ. Энэ ордыг ашиг 10 жилийн хугацаанд ашиглахад үйл ажиллагааны зардал 1.5 тэрбум доллар. Борлуулалтын орлого 1.7 тэрбум. Ингээ ашигтай ажиллагааны зардал дивиденд хуваах ашиг нь бол ердөө 200 сая доллар болж байгаа маа гэд. Ердөө л энэ 200 сая долларын төлөө Синтера Голд орж ирлээ гэж юу? Улуурхан яам ажлын хэсэг 1 жил ажиллаад энэ зардлыг баталгаажуулж байгаа юм бэ? Та нар хиний нэрийн өмнөөс ажиллаад байгаа юм бэ? Батгүй дарга. Улуурхан яамныхаа баяр цогтоо би ерөөсөө ойлгохгүй юм. Тэгээ энийг та нар нэг тайлбарлаад өгөөч. Энэ чинь бодиттой гэж юу? Хэрвээ 200 сая долларын төлөө юм бол энийг ух хэрэггүй шүү дээ. 200 сая доллар 10 жилийн дараа бид нар хувааж авах гэж байгаа бол ухах шаардлага байхгүй байхгүй. Энд хүмүүсийг өлсгөн өлсгөн гадаа жагсаал тэмцэл болгон болгон. Тэгээ энэ дэндүү харамсалтай юмнууд хийгээд байгаа юм л да. Одоо энэ өнөөгийн үн цэн гэдэг энэ хуульд байгаа энэ үгээ тайлбарлаач. Өнөөгийн үн цэнээр нэмэгдүүлэх үүднэс гэж байгаа байхгүй. Тэгвэл өнөөгийн үнцэн гэж та нар ямар үнцэнийг хэлээд байгаа юм? Би гурван асуулт асуулаа. Үнэ ямар үнэтэй юм? Энэ өнөөгийн үнцэн гэдэг чинь юу юм? 200 сая долларын төлөө тэр компани орж ирж байгаа мó. Тэгээ бид нарт ашиггүй болохоор нь, бараг ашиггүй болох болохоор нь бид нар урьдчилаад ашигын төрүүлээд авчиж тэр компани хохирол хохирог гэж байгаа мó. Та нар ийм өгөөмөр болцсон юм уу? Эцсээ хариулъя. Оюнгаа гүшүүний тавьсан асуултыг бол бүгдийн ажлын хэсэг хариулах юм байна.